Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ оюу толгойн далдуурхаан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөг зурсантай холбогдуулаад өнөөдөр бас үдийн цайны өрөөр улсын хурлын дарга улсын хурлын чуулганы хуралдаан дээр мэдээлэл өгч гисний дагуу бид нар бас богино хугацаанд материал бэлдээ та бүхэнд танилцуулж байна. Тамгын газар сая бас тарах материалуудыг өгсөн байгаа. Гол зарчмын асуудлуудаа та бүхэнтэй одоо ярья гэд ингээд танилцуулж байна. За агуулгын хувьд бол бид нар хөрөнгө оруулалтын гэрээ болон хувь нийлүүлэгчдийн гэрээний хүрээнд үр ашгийг хүртэх харьцааг тогтвортой хадгалах зарчмыг үндэслэн өмнөх жилүүдэд хоримтлагдаад байсан хувь нийлүүлэгчдийн асуудлуудыг шийдвэрлэснийг тэмдэглээд улмаар төслийгөө үргэлжлүүлэх, тодруулбал нэмэлт санхүүжилтийг шийдвэрлэх замаар далдуурхаан бүтээн байгуулалтын ажлыг сэргээ эрчимжүүлэх тухай энэ асуудлыгаа бол шийдэж гарын үсэг зурсан байгаа. За хамгийн гол нь олон улсын нэр хүнд бүхий 14 банк санхүүгийн байгууллагуудаас хамгийн багаар ботход 4.2 тэрбум, за нийтдээ 6 тэрбум Америк долларын санхүүжилтийг татгуулно. За ямар зарчмыг баримталсан бэ гэхээр оюу толгой компанийн хөрөнгө оруулагчид нь Монгол улсын хууль тогтоомжийг дээдэж үйл ажиллагаанд байнга мөрдөн ажиллах бөгөөд хөрөнгө оруулалтын гэрээ хүчин төгөлдөр болж явах үед Монгол улсын эрдэс баялагын мэргэжлийн зөвлөлийг хүлээн авсан оюу толгойн төслийн техник эдийн засгийн үндэслэл туссан өгөөжийн харьцаа манай тал 53%-аас дээш хувь бахыг хадгалахыг алавжуулсан болно. За боловсруулалтын хувьд бол төс төлөвлөгөөний эхийг Монголын тал анхнаас нь гардаж боловсруулсан бөгөөд санаачлах нь Эрдэнэс оюу толгой компани талд байсан. Боловсруулах үе шатанд дотоод гадаадын мэргэжлийн зөвлөхүүдийн оролцоог хангах замаар дотоод гадаадын мэргэжлийн зөвлөхүүдийг татаж оролцуулсан байгаа. Мөн төлөвлөгөөний төслийг Монгол улсын хууль тогтоомж хөрөнгө оруулалтын гэрээ болон олон улсад түгээмэл мөрдөгдөг арилжааны гэрээний жишгтэй нийцүүлэн хянуулсан болно. За онцлог зүйлүүд байна. Нэгдүгээрт менежментийн төлбөрийг далдуурхаан бүтээн байгуулалтын үед 6%-аас бууруулж, за одоо бодитоор бол нэг 4.5% дээр бол очихоор байгаа. Харин далдуурхаан бүтээн байгуулалтын зардалт нь бол бид нар 6% байсныг 3% болгож бууруулсан байгаа. За ингэснээр жил бүр хамгийн багаар бодоод тооцоход бол 10 орчим сая Америк доллар, за төсөл үргэлжлэх хугацаанаас шалтгаалаад нийт 1 тэрбум хүртэл Америк долларын бодит хэмнэлтийг оюу толгой компанийн хувьд бол бий болгосон. За хоёрдугаар ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг Монгол улсад мөрдөгдөж буй Монгол улсын хууль тогтоомжийн жишгийн дагуу төлөвлөхөр болсон. Ингэснээр олон сар үргэлжилсэн маргааны нэг гол сэдвт бол цэг тавьсан болно. Мөн өмнөх жилүүдийн гүйцэтгэлийн зөрүүг нөхөн төлөвлөн ингэснээр төслийн хугацаанаас хамааран нэрсэн дүнгээр дор хаяж 810 сая Америк долларын орлогыг баталгааж авсан. За гуравдугаарт бол зардлын хяналтыг сайжруулах үүднээс Монголын тал буюу цөөнхийн зүгээс хөрөнгө оруулалтын болон худалдан авалттай холбоотой шийдвэр гаргах хянах ажиллагаанд шууд оролцдог тогтолцоог шинээр бүрдүүлсэн. Тус төлөвлөгөөний салшгүй нэг хэсэг болон энэ шинэ бүтэц бол албагдсан байгаа. За дөрөвдүгээрт тус төслийн санхүүжилт нь Монголын талыг эзэмших 34%-ийг огт өндөхгүй. Ер нь бол 2009 оныхоо гэрээг хөндөхгүй гэдэг зарчмыг бол баримталж ажилласан. Энэ шинэ төлөвлөгөөгөөр бол бид нар далдуурхаан бүтээн байгуулалтаа эхлүүлэх энэ асуудлыг бол хийсэн байгаа. Өөрөөр хэлбэл Монголын талын 34%-ийг баталгаажуулсан бөгөөд далдуурхаан ашиглалтанд орсноор хувь нийлүүлэгчдийн хүртэх шууд ба шууд ус өгөөж нь бол баталгаажчих юм байнамаа. За 5 дугаарт бол 2014 онд дууссан татврын маргааныг олон улсын арбитрт орчилгүйгээр шийдвэрлэн 30 сая Америк долларын татврын актыг манай талд бол ашигтайгаар шийдвэрлсэн байгаа. 6 дугаар төслийн санхүүжилтээр хийгдэх бүтээн байгуулалтын ажлын хүрээнд жил бүр дунджаар 1.2 тэрбум доллар, нийт 9 тэрбум Америк долларын нэмэлт өгөөж манай улсын эдийн засгт орно гэж үзэж байгаа. За задаргааг нь бол та бүхэнд хавсралт нэгээр бол тарааж өгч байгаа. За 7 дугаарт бол Өмнө Говь аймагтаа хамтын ажиллагааны гэрээ байгуулсан бөгөөд жил бүр 5 сая Америк долларыг орон нутгийн хөгжил зориулан зарцуулж явахаар тохирлоо. За 8 дугаар дотоодын ханган нийлүүлэгчдэд давуу эрх олох бөгөөд худалдан авах төсөл шалгаруулах үйл ажиллагаанд Монголын талын хяналтыг нэмэгдүүлсэн. 9 дугаарт энэхүү төлөвлөгөөнд гарын үсэг зуран баталгаажуулсны дараа хөрөнгө оруулагч нь 30 хоногийн дотор 5 толгойн цахилгаан станцын төслийн боломжит хөрөнгө оруулагчдад баталгаа гаргаж өгөхөөр бол тохирсон. За ингэснээр бол бас 5 толгойн цахилгаан станцын том бүтээн байгуулалт явах боломжийг бол гаргаж өгч байгаа. 5-7 цахилгаан станцын төсөл зориулсан цахилгаан худалдаа авах гэрээ байгуулагчснаар оюу толгойн баяжуулах үйлдвэр нь эрчим хүчээ дотоодоос хангах ийм нөхцөл бол бүрдэх юм байнамаа. За 10 дугаарт нь 2015 оны 9 дугаар сар ихэд оюу толгой компани нь зис хайлуулах үйлдвэрийн судалгааг боловсруулах үүрэг бол авч байгаа. Монгол улс өөрийн зис хайлуулах үйлдвэртэй болсноор тус төслөөс манай талд оногдох өгөөч нь бас цаашид бол бас эрс үсэх болох юм аа.
За эргэцэн үндслүүдийн хувьд бол бид нар Улсын их хурлын тогтоолуудыг баримталж ажилласан. Тухайлбал Улсын их хурлын 2014 оны 34, 2015 оны 41 дугаар тогтоолуудад оюу толгой төслийн 76 бүтээн байгуулалтыг түргэгдэх, уг төслийн хэрэгжилтэд засгийн газраас бодлогын дэмжлэг үзүүлж ажиллах, оюу толгой төслийн хөрөнгө оруулагч талтай хэлцээр хийж 76 хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэж, бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэхийг засгийн газарт даатгсан байдаг. Монгол Улсын ерөнхий сайд 15 оны 27 дугаар захирамжаараа оюу толгой төслийн хэрэгжил, дард уурхайн бүтээн байгуулалт, санхүүжилтийн асуудлаар яриа хэлцээ хийх үр бүхий ажлын хэсгийг байгуулсан, мөн түнчлэн ерөнхий сайдын 94 дугаар захирамжаар тус ажлын хэсгийн удирдамжийг баталсан болно. Ажлын хэсэг нь удирдамжийнхаа дагуу хэлцээний явцыг тухай бүр ерөнхий сайд болон засгийн газрын гишүүдэд танилцуулж байсан бөгөөд засгийн газрын хуралдааны шийдвэрийг үндэслэн ерөнхий сайдаас тухайн төлөвлөгөөнд гарын үсэг зурх эрхийг авсан. Ерөнхий сайдын 15 оны 99 дугаар захирамжаар хувь нийлүүлэгчийг төлөөлж гарын үсэг зурх эрхийг Эрдэнэс Монгол компанийн гүйцэтгэх захирал, Эрдэнэс оюу толгой компанийн гүйцэтгэх захирал нарт олгосон. Удирдамжийн биелэлтийг нэгтлэн үтсний үндсэн дээр ерөнхий сайд 123 дугаар тоо захирамж гаргаж төлөвлөгөөг эцэслэн алавжуулж гарын үсэг зурхыг зөвшөөрсөн болно. За Монгол Улсын засгийн газрын 15 оны 4 сарын 13, 15 мөн 5 сарын 15-ны өдрүүдийн хуралдаануудаараа оюу толгой төслийн хөрөнгө оруулалтын гэрээний хэрэгжилт болон тус ажлын хэсгийн явцын талаар хэлцээд тухай бүр зохих шийдвэрүүдийг гаргаж ирсэн болно. За ингээд дөрвөн хэлсэн хавсрал нэгийг бол танилцуулсан байгаа. Мөн Улсын их хурлд оюу толгойн гэрээ зурагчсны дагуу зах зээл дээр ямар аюу эерэг өөрчлөлт гарч байгаа талаар Монгол улс болон олон улсад арилжаалагч бонд хувьцаануудын хүүнүүд, засгийн газрын бондын хэмжээнүүд, хөгжлийн банк, худлаа хөгжлийн банкны асуудлууд, оюу толгой Turkish Hill, MMC компаниудын зах зээл дэх үнэлгээнд сүүлийн 2 сарын өмнө, 4-7 хоногийн өмнө, 2-7 хоногийн өмнө, 7 хоногийн өмнө мөн оюу толгой гэрээ зурсны дараах энэ бүх график дүрслүүдийг бас та бүхэнд тарааж өгч байгаа болно. За анхаарал тавьсан баярлалаа.